Өнөөдөр сэхлэн нийтийн тээвэр цахим төлбөрийн систем нэвтрч байна. Ингэснээр зорчигчд автобусны цухтаа карта машин дуншуулж орно гэсэн үг юм а. Харин цахим карт худалдаж авч амжаагүй иргэд эхний ээлжинд автобусанд байрлах бэлэн мөнгөний хайрцагт мөнгөө хийж болох юм байна. Өнөөдрийн байдлаар 1100 орчим автобус нь цахим төлбөрийн машиныг сорилуулсан байна. За өнөөдөр сэхлэн нийтийн тээвэр ухаалаг системчилсэн буюу смарт картаар үйлчилгээ нэвтрэх болж байгаа. За өөрөөр хэлбэл зорчигчд орох хэсэгт карт авч ороод унших төхөөрөмжөд уншуулаад гарахаалгаар мөн гарахтаа төхөөрөмжөд карт уншуулах байгаа юм а. За картын дотор хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд болон оюутан гэсэн ангилалтай байгаа юм а. За энэ төслийн маань нийт хөрөнгө оруулалт бол 14 орчим сая доллар байгаа. За хөрөнгө оруулалтыг 100% манай компани буюу солонгосын тал маань 100% хариуц ажиллаж байгаа. За энэ хөрөнгө оруулалтын мөнгийг бол улсын төсвийн хөрөнгө оруулалтын дээр нийслэлийн төсөв дээр гэдэг юм уу ямар ч ачаал дарамт байхгүй. А мөн иргэд дээр ч дарамт байхгүй гэхээр бид нар орцсон орлогоосоо бага зэргийн шимтгэл аваад одоо 6-7 жилийн хугацаанд хөрөнгө оруулалтын нөхцөл тооцоолт ажиллаж байна. За карт нэг удаад 3600 төгрөгөөр худалдаа авч хэдэн жил ашиглаж болно. Карт авсан тохиолдолд хамгийн багадаа 500 хамгийн ихдээ 90,000 төгрөгөөр цэнэглэн картын хувьд дотор ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэн оюутан сурагч ингээргэн гэсэн төрлүүдтэй байна. Дүнчлэн олон автобус дамжиж суудаг хүмүүсийн хувьд дараагийн автобусанда 30 минутын дотор шилжиж сувал цахим картаар үнгөө үйлчлүүлэх юм байна. Энэ одоо шалгагч нарт явахгүй бол өөр ачаал хэлбэртэй бид нар чи явахдаа заалаа юм тэр айл хүн уншуулаа бид нар чи одоо энэ дэр гараад ирж штэ. Оо тэр дөрөв камер цаагуур байна. Тэр гарч бид нар хянах боломж байхгүй штэ. Тойлондоо дараа штэ өөр юм байхгүй. А хөгжлийн бэрхшээлтэй иргэд болвол нөгөө хизээ группийн хугацаа дуусна тэр хүртэл нь сунгана. Тэгээд дараа тэр үед группийн хугацаагаа тэгээд дуусахаас өмнө дахиад сунгуулчих юм бол энийг үргэлжлүүлээд халамж дээр юм уу эсвэл тэр нийслэлийн тээвэр дээр очиж үнгөө үргэлжлүүлээд сунгаж болно. Тэгээд дахиад дараагийн групп хизээ дуусна тэр хүртлээ. За нийтийн тээвэр энхүү цахим төлбөрийн системтэй олснаар жолоочд учрах аливаа осол эндэгдэл буурхаас гадна автобусанд зорчиж байгаа иргэд хурдан шуурхаа боловсон үйлчилгээ хүрэх боломжтой болно гэж төсөл хэрэгжүүлэгчид үзэж байгаа юм а. Дүнчлэн автобусанд зорчиж явахдаа хэрэгцээт мэдээлэл зар хүлээн авах хяналтын камерын тусламжтайгаар хулгайн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх боломжтой болж байгаа юм а. Монгол улсад ажиллаж байгаа вьетнамчууд машин засварын газарт ажилладаг. Ингэхдээ хууль бус үйлдэл гаргаж танхаан хэрэгээс эхлээд татвараас зайлсхийсэн зэрэг олон асуудлыг дагуулдаг. Гэтэл холбогдох байгууллагууд яаж чаддаггүй дээр хэрэгдээг давхаархад хүргэжээ. Вьетнам ац засварын газруудын 70-75% нь ажлын байрны нөхцөлийг бүрдүүлээгүй ч эрэлтэн өдөр ирэх бүр нэмэгцээр байна. Ашиг нэмэгдэхийн хэрээр татвараас зүгтэх аргаач тэдэлсэн үүнд тий англилаар орж ирсэн Вьетнам иргэд голлох нөлөөг үзүүлж холбоодох байгууллагууд хяналт тооцож чаддгүй ма. Тэд хөрөнгө оруулагч нэрээр орж ирдэг учраас татруулаад ажлын байрны төрөөс төлөхгүй байх нэгэнд үндэслэл болдгоо. Дээр нь 10 алхмын цаадах Монгол Вьетнам ац засварын үн тэнгэр газар шиг ялгаатай. Монгол нь 100 мянгад гүүприн засварыг багтаадаг бол Вьетнамчууд дор хаяж 2 дахин өндөр үнийг хэлдэг гэвч Вьетнамчуудын доктор сүн агарын тооцоо өнөөдрийг хүртэл жолооч нарт үйлчилдэг зарчим хүчинтэй хэвээр байгаамаа. Манай улсад Вьетнамын олон тооны хүмүүс бас хөдөлмөр эрхэлж байгаа. Ялангуяа машин засварын чиглэлээр, бизнесийн чиглэлээр, бас хоол, нийтийн үйлчлэлийн чиглэлээр ажиллаж байгаа. Нийслэл 400 орчим ац засрын газар үйл ажиллагаагаа явуулдаг гэх албан бус тооцоо байдаг. Харин цаана нь хичнээн засрын газар жолооч нарт үйлчлэгээ үзүүлдэг тухай хяналт дутагддаг. Улмаар Вьетнам засрын газарт нийтдээ 2000-аас 3000 орчим вьетнамчууд ажилладаг байгаамаа. Ялангуяа энэ удаа бол мал аж ахуй, мөн хөдөө аж ахуй одоо тариалан биш ялангуяа нарийн ногооны тариалан Монголд бол хөгжөөг байгаа. Тэрнийг бол асар их судалж монголчуудын нарийн ногоо чиглэлээрээ ургац мөн хөдөлмөрлөх аргачлал бие биентэйгээ хоёр улсын одоо ажилчд хооронд нь солилцуулж ажиллах тэгээ үйлдвэрчний эвлэлийн байгууллагуудын одоо хийж болох бололцоотой бүхнийг бид бүгд одоо хамтран одоо судалж ирээдүйд хамтран ажиллахад эрмэлзэж байгаа. Харин өнөөдөр вьетнамчууд машин засварын чиглэлд үйл ажиллагаагаа өргөжүүлэхээс гадна газар тариал мал аж ахуйн салбарт гараа шуургуулахар сулгаагаа хийгээд эхэлжээ. Жолооч таны дүрмгийн өдрийн огцсон мэргэлт нэг насны амьдралд тань хар толб үлдээдэг гэдгийг та ямагт санаж замын хөдөлгөөндөө соёлтой боловсон ухаалаг оролцохыг энд сануулъя. Замын цагдаагийн газартай хамтран хүрэгдэг энэ өдрийн анхааруулга мэдээг хүлээвч үзнэ. Нийслэлт хотыг цэвэр цэмцгэр байлгахын төлөө өглөө нарнаас үчийн бүрийн хүртэл ажиллаж байгаа догчид үйлчилгээний ажилтнуудыг дайрч амнасыг нь хохируулсан ноцтой остын галт буурахгүй байна.
хамгийн сүүлдэлхэд Баянгол дүүргийн талбар хороо гурвалжингийн гүүрэн дээр Toyota Prius маркийн автомашины жолооч гэн ажиллах хийж авсан хамгийн дүүргийн догчлт үйлчилгээний ажилтны мөргөж амнасыг нь хохиросон хэрэг гарчээ. Баянгол дүүргийн нутагт гурвалжингийн гүүрэн дээр хамгийн дүүргийн төвхөн ажилтны замтай өрөө асуулт өртөж нас орсон юм өчтөө асуулт гарсан байж байгаа. Тэгэхээр ер нь төгсөл үйлчилгээний ажилтан гэхэд одоо хог цэвэрлж байхдаа хогийнхоо сав дээр орхиг хориглон тэмдэг засруулагчтай наалтаа мөн 1-2 замын засвартай гэсэн тэмдгийг бол тодорхой хэмжээнд тарт өөрсдийнхөө аюулгүй байдлыг бол хангаж ажиллах. Зам дээр ажил үүргээ гүйцэтгэж байгаа төгсөл үйлчилгээний ажилтнууд автомашин зогсох ёстой гэсэн ойлголттой явдаг нь буруу. Хуу автомашинд согтуу ядарсан гэд янз бүрийн осол гарах эрсдэлтэй хүмүүс сууж явааг мартах усгүй цагдаагийн байгууллагаас сануулла. Харин тухайн ажилчдыг ажилуулж байгаа албан байгууллагууд зарцуулагчтай ажлын хувцаар ажилчдаа хангах, цэвэрлэгээ хийж байгаа үед автомашины жолоочд анхааруулах тэмдэг тэмдэглэгээ тавих шаардлагыг цагдаагийн байгууллагаас гүргүүлдэгч өнөөдрийн нөхцөлд үйлчилгээний ажилтнууд шар хантаацнаас өөр хамгаалалтгүй үүргээ гүйцэтгэж байгаа асуудлыг анхааралтай авах цаг үеийн шаардлага байна. Мөн жолооч таач гисэн ажиллаа хийж байгаа хүмүүсийг хүндэтгэж хурдан хасаж хөдөлгөөнд оролцох зам цэвэрлэгт нь сад учруулахгүй байхыг цагдаагийн байгууллагаас санууллаа. Мэд өргөлжилж байна. Бодлого хамгаалалт салбараас шалгарсан 75 албан хаагчид хятадын цэргийн ёслолд оролцохоор бэлтгэлээ хангаж эхэллээ. Ингэснээр энэ жил олон улсын цэргийн ёслолын ажиллагаанд оролцсон 2 дахь тохиолдол болж байна. 9-р сарын 3-нд Тяньаньминий талбайд болох хятадын цэргийн ёслолын ажиллагааны парадад оролцох хүсэлтийг манай талд хятадын талаас тавьсан байна. Ингэснээр манай улс энэ жил 2 дахь удаагаа олон улсын парадад оролцож байгаа маа. Энэ нь манай батлан хамгаалах салбарын хөгжил ямар түвшинд хүрснийг харуулж байна. Манай улсын цэргийн албан хаагчид инхийг сахиулах ажиллагаанаас эхлээд олон улсын парадад жагсахад мэржлийн өндөр түвшинд бэлтгэгдэж байгаа юм. Энэхүү жагсаалт шалгарсан 75 албан хаагчид оролцохоор бэлтгэлээ графикийн дагуу хийж эхэлжээ. Японы милитаристууд боожрох актанд гарын үсэг зурснаар дэлхийн 2-р дайнд цэг тавьсан энэ дайны төгсгөлийн одоо 70 жилийн арга хэмжээ ирэх 9-р сард болох гэж байна. За энэ ёслолын ажиллагааны зориулсан ихээхэн томоохон цэргийн ёслолын арга хэмжээг бүгд найрамдах хятад улс зохион байгуулахар бэлтгэл ажилдаа ороод энэ ажлын хүрээнд бүгд найрамдах хятад улсын батлан хамгаалахын яамнаас Монгол Улсын зөвшөөрлөний бий үрэлдэхүүнийг энэ цэргийн ёслолын жагсаалд оролцуулж өгнө үгсэн хүсэл тавьсны дагуу бид нар бүгд нарамт хятад улс зохион байгуулалт цэргийн ёслолын жагсаалд оролцох бүрэлдэхүүнийхээ сонгон шалгаруулалтыг хийгээд одоо бэлтгэл ажил эхлээд явж байна. Дэлхийн 2-р дайн буюу Агуу их орны дайны ялтын 70 жилийн ойн баярт Монголын цэцүүт хүчний 80 гаруй алба хаагчид оролцож Монгол цэргийн сүр жавхайг дэлхийн нийтэд харуулсан. Энэхүү парадад 20 гаруй орны 14 мянган гаруй цэргийн алба хаагчид жагссан. Тэгвэл ирэх 9-р сард хятадын цэргийн ёслолын ажиллагааны парадад оролцохоор босно нь манай улсын цэргийн хүч ямар төвшөнд үнэлэгдэж байгааг харж болох юм а. Бүгд найрамдах Өмнөд Судан улсад үүрэг гүйцэтгэх нэгц үндэсний байгууллагын мандаттай энхийг сахиулах ажиллагаанд үүрэг гүйцэтгэх 5-р ээлж Жанжин Түгэнда хүндэтгэл үзүүллээ. Даян дэлхийн энх тайвны төлөө ард түмнээ төлөөлсөн энхүү батальоны батлан хамгаалах салбарын 850 орчим цэргийн албан хаагчид бүрдүүлж байна. Өнгөрсөн хугацаанд манай энхийг сахиулагчтай хамтран үүрэг гүйцэтгсэн нүүбийн болон олон үндэсний эвслийн цэргүүд Монгол цэргийн гавья зүтгэлийг ямагт үнжээр үнэлж ирсэн. Байгаль цаг үеийн ямар ч нөхцөлд дасан зохицох чадвартай, мэржлийн өндөр түвшинд үнэлэгддэг юм. Тиймээс энэхүү 5-р ээлжийн 850 алба хаагчдын 12% нь үндэсний аюулгүй байдлыг хангах тусгайлсан чиглэлийн бүхий байгууллагуудын офицер ахлагч нар байна. Мөн үүрэг гүйцэтгэх эмгтээ цэргийн алба хаагчдын тоо 38-т хүрсэн. Нийт цэргийн алба хаагчдын 40% нь олон улсын болон нүүбийн мандаттай энхийг дэмжих ажиллагаанд оролцсон. Давхарцсан тоогоор Ирак, Косово, Афганистан, Сирилион, Хойд Судан, Өмнөд Судан, Чад улсуудад үүрэг гүйцэтгэж байсан чадварлаг хамт олноос бүрдэж байна. Хойд сарын өмнөхнөөс эхлээд Малакал гэдэг газар бол нэгэн сөрүлгч талуудын цэвсгэл мөрөлдөөн бол ширүүхэн хэмжээнд өрнөд явж байгаа. Одоо хүртэл тэр зогсоог намжааг байгаа. Үүнтэй холбогдуулаад энхийн Өмнөд Суданы Суданд явагдаж байгаа нүүбийн энхийг сахиулах ажиллагааны цэргийн хүчний командлагч бол цэргийн бүлэглэлийн асуудлыг дахин тавьж энэ удаагийн байдлаар бол энэ цэргийн баг бол тухайн бүлэглэлтэй холбоотойгоор зарим салбаруудыг бол өөрийн хариуцлагын бүсийн суурин газрууд руу татгаар асуудал байж байгаа. Цэргийн бүлэглэлийн өөрчлөлттэй холбоотойгоор тодорхой хэмжээний өөрчлөлт шууд үүрэгтэй хоёулдуулаад цэргийн багт бол шууд нөлөөлөхөр байдаг. Бүгд найрамдах Өмнөд Судан улсад үүрэг гүйцэтгэх 5-р ээлжийн цэргийн багийн захирагчаар Цэвсэд хүчин Жанжин штабын бодлог стратеги төлөвлөлтийн газрын ахлах мэрэгжилтэн Хуранда Баатар үүрэг гүйцэтгэх юм. Энэхүү батальонын дүрвсэн иргэд болоод хүмүүнлэгийн байгууллагуудын ажилтны аюулгүй байдал усан хангамжийн асуудлыг хариуцсан ажиллана.
Гепатит С вирус халдварын харвоны манай улсад 1200 амрикт долларын үнэтэйгээр энэ оны 10 дугаар сард орж ирэхээр болоод байгаа. Тэгвэл эмийг авах хүмүүс итгэмжлэгдсэн лабораториор С вирусаа тоолуулж шинжилүүлэн харвоны эмийн бүртгэлд орох боломжтой гинэ. Элэгний цэвэрүсийн харвоны эмийг 98.2% хөнгөлөлттэй өнөр буюу 1200 ам долларын өртөгтэйгээр манай улс авах болсон. Эмийнх 10 дугаар сарын сүүлээр орж ирэх бөгөөд эхний ээлжинд 100,000 ам оруулж ирэхээр болоод байгаа юм. Харин эмийг авах хэрэгэд эхний ээлжинд 1, 2, 3 дугаар шатны өрхийн болон дотрийн эмчтэй хандаж мэдээлэл зөвлөгөө авах хэрэгтэй юм байна. Улмаар тухайн өвчтөний итгэмжлэгдсэн лабораториор цэвэрүсээ тоолуулж шинжилүүлэн харвоны эмийн бүртгэлд орох гинэ. Ард иргэд маань хэрвээ цэвэрүстэй гэдгээ мэдээд оншлуулад вирусынхаа тоог тоолуулад ингээд шинжилгээний хариу авцсан байгаа болсууд бол халдвар төвчин судлалын үндэсний төв болон 1 2 3 дугаар шатлын эмнэлгийн элэгний эмч нарт хандаж очиж одоо үзүүлнэ. Эннийхэн дагуу үдсэн эмч нь бол бүртгээд энэ бүртгэлийг одоо хуваалцсан. Энэ бүртгэл нь болохоор цаашаа лаборатори мөн тэр эмийн компани руу явах ийм төлөвлөгөөтэй байгаа. Аймаг орон нутгийн өвчтөний тухайд ч анхан шатны эмч нартай хандаж бүртгүүлэх ёстой. За энэ бүртгэлд орсон өвчтнүүдийн эмийг зөв хуваарлаж, тест дараатаагаар үйлчилж өгөхөр болсон байна. Халдвар төвчин судлалын үндэсний төв энэ бүхэнд хяналт тавьхаар эмийн сан эмчийн бүртгэлийг хянах тусгай програм хийж байгаа юм байна. Гэснээр бол нэг хүн авчаад өөр хүнд дамжуулж өгөх тийм ийм боломж эрсдэл нь байх болно гэж үзэж байгаа. Хоёрдугаарт бол эмийн компани, лаборатори, эмч гэд ингээд гурван одоо сүлжээ үүссэн бүртгэл цахимаар явхад энэ тунд бол ингэж танилтал харж ямар нэгэн байдлаар энэ эмийг авах гэсэн оролдлого бол гарахгүй. За цэвэр үсэг толох шинжилгээг халдвар төвчин судлалын үндэсний төвд 160-240,000 хүртэлх төгрөгийн үнэтэйгээр шинжилгээж байна. За эмийг хямд аваад цааш борлуулах боломж байхгүй. За учир нь тухайн өвчтний мэдээлэл давхар нарийн шалгуураар хянагдхаас гадна Омбол компани гайлаар орж ирсэн харвааны эмийн тоо ширхэг болон өвчтөнд татсан тоо ширхгийг хянах юм байна. Төрлөх сумынхаа ойд Улаанбаатар хот болон Монгол орны өнцөг булмурт амжилттай ажиллаж амьдарч байгаа нутгийн угул иргэд маш ихээр хүрэлцэн иржээ. Тэд нутаг орныхоо хөгжил дэвшил бүтээн байгуулалт баяр наадамдаа сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж байна. Инфо сүлжээний Сквадр аймагт сэтгүүлч Инквадр мэдээлүүллээ. Баяр наадмын тоглолт, нээлтийн арга хэмжээ болон бусад бүхий л үйл ажиллагаанд нутгийн иргэд ас холоос зорин ирсэн зочид төлөөлөгчд сэтгэл өндрөөжээ. Сум орон нутг нь жилээс жил дөнгөөдсөн хөгжин дэвшиж байгаад нутгийн уугуул сугуул иргэд баяртай өдөг төдийгүй. Залуу удирдлагуудынхаа ажил, төр засгийн бодлого шийдвэрийг маш сайн дэмжиж хамтарч ажиллана гэдгээ онцлсан байна. Нутаг орон мандах сайхан болсон байна. Их бүтээл ажил хийсэн байна. Агын сумын наадмын дэлгэр сайхан болж байна. За нийт наадмын чинь болно баярын мэнд төргийа. Сумдаа ирээгүй нэлээ хэдэн жил болсон. 5 жил болоод ирж байна. Яг нь сум орон сайхан хөгжсөн байна. Наадмын сайхан байна. Өргөн дэлгэр сайхан болж байна. Сэтгэл өндөр байна. Та нутагтаа ирээд 90 жилийн хойг тэмдэглээд ахт үнэртэй гайлсан юм. Сайхан болж байна. Энд бас наадмын морьтаас бас хурдлаа. Энэ залуудаа хамгийн зүдлээ. Сайхан наадч байна. Миний байшин үстэй адилгүй байна. Би одоо 56 онд сумаасаа гарсан. Тэрнээс хойш одоо олон жил болсон. Их сайхан байна. Их өргөцсөн байна. Догцсон байна. Их сайхан байна. 90 жилийн сайхан болж байна. Манай сум одоо би чинь одоо 25 жилийн дараа ирж байгаа байхгүй сумандаа. Тэгэхэд манай сум маш өргөн гоё болсон байна. Морин хордон бохол гүчтэй одоо ард том уусан чинь одоо дөрөн цомлорсон сайхан наадам болж байна. За байгаль дэлхийн хоороо харилж сайхан чигтэй болж байна. За нутгийн маань зөвгөө суул зөв олон маань нутгийн орныхаа төлөө бизнес сайхан зэтгэлээр олон хүмүүс зэтгэл гаргаж бүгд жилийн код идэвхтэй оролцлоо. Сум орноо хөгжүүлэхин төлөө их цавж идэвхтэй хэлээ. Сумынхын түүхт одоо 2 жилийн өмнөөс бэлтгэж эхэлсэн үүний үр дүн гарч өн үйл ажиллагаа бусад арга хэмжээнүүд сайхан босныг онцолжээ. Төрлөг сумынхаа түүхт ойд хүрэлцэн ирсэн уугуу суугуул иргэд сэтгэл хангалуун наацсан байна. Зөвхөн түүхт өгөхгүй цаашид нутаг орно гэсэн бүхэл зүйл дээр хамтарч ажиллаж дэмжид туслахаа олон иргэд илэрхийлснийг дуулглаа. Үйлчлүүлэгч хэрэглэгчдэд үргэлж шинэ өнгө онцгой загвар чанараар бэлэгвэрдэг шинэ сонголт брэнд тавилгын ихтэйлгүүрт дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн брэндүүдийн шинэ загварын зочны өрөөний тавилгууд ирсэн байна.
Ерхэн мэрэглэгч тань зориулж зочны өрөөндөө хүссэн хэмжээгээр байрлуулж олон шийдэл интерьерийг гарах боломжтой зочны өрөөний стенк болон сүүлийн үеийн хэв загвартай шилэн дугуй загвартай ширээ за дээд зэрэглийн даавуу бүрээс бүхий өдөн дөртө бөөдн шинээр ирлээ. Эцэгтэй таны өргөө гэрт тансаг шийдэл орчин үеийн хэв загварыг илтгэх хатууруулсан шилэн давцантай зочны өрөөний ширээ болон цэвэр арьсаар хийгдсэн сандал үхрийн дээд зэрэглийн арьсаар хийсэн хушхны модон хуулгатай цагаан лакан хослолтой хээцэр унтлагын өрөөний тавилгауд мөн шинээр ирсэн байна. Мөн зочны өрөөний орчин үеийн хэв загвартай стенк бүхий өөртөө телевиз байршуулах боломжтой гэрэлтүүлэгтэй стенк ирсэн байна. За түүнчлэн их өгддөг хураагддаг олон үйлдэлтэй сэтгүүлийн ширээ, гал тогооны ширээ шинээр ирсэн юм а. За энэхүү ширээ шилэн давцантай тохилт даах чадвар 5-12 дахин өндөр дэлхийн топ 10 брендийн нэгт ордогдвол таны гэрт гоёмсог интерьерийг шийдлийг бүрдүүлж чадна. За нэмэгдүүлэгт англи улсад үйлдвэрлэсэн Old Charming брендийн зочны болоод унтлагын өрөөний комик шинээр авчлаа. Таны амьдралын нэр хүндийн баталгааг илэрхийлэх энэхүү тавилга нь цэвэр царс модон хуулга, царс модоор гар аргаар сийлж зорж жинхэнэ англ тавилга юм а. За Old Charming шин загварууд нь дахин давтагдчихгүй хизээрээ бусдаас ялгардаг. Эцэст нь та гэр бүлийн эрүүл амьдралыг илтгэх Sunon брендийн байгаль болон хүний биед хоргүй Green Guard сертификаттай тавилгуудыг эндээс ирж сонирхоорой. Хаяг бүхэн өргөний баруун талд шин сонголт брэнд тавилга их дэлгүүр. Утас 46-30-86-88-85-45-45. Наадмын худалдаа найрсаг ханшаар Улаанбаатар их дэлгүүрт үргэлжилж байна. Улаанбаатар их дэлгүүрийн брэнд тасаг дэлгүүрүүд урамшууллалтай бэлэгтэй худалдаагаа эхлүүлжээ. Дэлхийн алдарт брэнд бүтээгдэхүүний албан ёсны борлуулагч Дүшиг Бэрстэж компани оригинал бүтээгдэхүүний хэрэглээ спешиал худалдаагаа эхлүүлжээ. Энэхүү худалдаагаар Dolce & Gabbana Boss брэндийн үнэртэй ус худалдаа авахд ваучер бэлэглэж байна. Мөн Escada брэндийн үнэртэй ус 25% хямдарч Lacoste брэндийн ус 1-1-ийн бэлэгтэй худалдаагаа эхлүүлээд байна. Улаанбаатар их дэлгүүр зүүн нь онцгой хямдралтай худалдаа эхэлсэн байгаа. Тэгээд Escada брэндийн эмэгтэй уснууд бүгдээрээ 25% хямдарсан байгаа. Та бас Lacoste брэндийн шинэ усыг худалдаж авах юм бол эрэгтэй ус бэлгэнд дагалтж байгаа. Тэгээд бас Gucci, Dolce & Gabbana, Hugo Boss брэндийн шинэ усыг худалдаж авсан тохиолдолд ваучертай бэлэгтэй худалдаатай байгаа. Мөн хямдарсан бүтээгдэхүүний тоо ширхэг хязгаартай байгаа учраас та бүхэн амжиж ирсэн өөртөө сонголтоо хийцгээгээрэй гэж урьж байна. Эрхэм үйлчлүүлэгч та бүхэн өрн дулаан цаг ирж байгаатай холбогдуулан өөрийн үнэртэй усныхаа үнэрийг өөрчлөн сонголтоо хийн шин сүрчиг аван ваучертай бэлэгтэй хямдралтай үнэртэй усыг авах боломжийг бүр алдаарай гэдгийг Улаанбаатар их дэлгүүрийн хамт олон санал болголоо. Наадмын хямдралтай ваучертай бэлэгтэй худалдаанд төрүүлж ирсэн өргөн сонголттой гэдгийг энд дахин дууллаа.